За сайн байна уу? Вирустай холбоотойгоор сурагчд маань гэртээ байх. Гэртээ даалгавраа хийгээд, гэртээ хичээл хийж байгаа энэ цагт. За би бас өөрийнхөө үндсэн мэдлэгт болох математикийн энэ чиглэлээр за энэ ялангуяа эсвэл шалгалтын тавар гэж байгаа сурагчд та зориулаад жижигхэн хүмүүний хичээл, гонхон хичээл зааж байна. Намаг донорын гарт болох гэдэг энэ сүрэн мэдлэгт бол математикийн зөвхөн хичээлтэй. За ер нь энэ би өнөөдрийн хичээлээр ер нь математикийн үндсэн одоо огтхонуудыг нэг ойлгохдоо нэг тэгштгэл гэж юу юм бэ? Тэгээд би түүнийг нэг жишээн дээр бас тайлбарлая гэж бодож байна. За энэ хоёрдугаар юм би юм шугам хоёрдугаар юм тэгштгэл байж байна. За энэ тэгштгэл бол энэ нь бол парабол гэж нэрлэдэг тийм ээ. Y тэнцүү AX квадрат нэгэн BX нэгэн C гэсэн тэгш. Энэ бол яг ингээд x-ийн дурын нэг утгатай хаа дураараа байдаг гэдэг чинь тгийг яваад байх гэж хасхны дээр гэсэн нэг нэг байц гэдэг шиг дураараа тоолдог. Нэг x-тэй нэг нэг гэсэн тоолдог. Энд дээр тэгцэлд ордуулаад байхад нэг гэдэг нэг тоо гарна. Ийм тоонуудын бүгднгийн боломжит цуглуулгыг энэ одоо координат өрчсөн байх гэсэн. Тэгэхээр тэр нь бол ингээд бүгднгийн ингээд өрөөл өрөөл тавьхаар ингээд нэг парабол хэлбэртэй л гардаг гэсэн. Тэгэхээр энэ та энэ дээр байгаа A, B, C болох багц нь бидний чинь тоо гэж хэлж байгаа зөвхөн өсөгчд бол x байж гэн функц нь y байж. Тэгэхээр энэ парабол дээр байгаа цэг бүхэн энийг хаана? Өөрөө маш сайн анхааралтай ойлгороо. Параболоос гараа явчихвал хангахав чинь тэнцэхгүй. Тохиолдолд энэ параболын дээр урших бол y нь их болчих. Параболын доор урших бол энэ тал нь их болчих. Тэгэхээр тэнцэтгэл болоод эхэлж. Яг тэнцүү гэж байгаа бол энэ дээр байгаа бүх цэгүүдийн олголт хэлж. За тэгэхээр энэний одоо энэ параболик квадрат хэсгийг бодно гэдэг нь тухайлбал x тэнцлийг аль аль цэгээр дайрч байгаа. Бүгд нэг тэнцүү тэг гэж бодно гэсэн үг шүү дээ. Тэнцүү тэг гэж бол энэ тэнцлийг бодно гэсэн үг. Энэ тэнцүү тэг гэдэг нь y-ийн тэг гэсэн үг. Тэгэхээр энэ y-ийн x тэнцлийг хаагуур дайрч тэр цэгүүдийг олооч. Мэдээж энэ y парабол бол 3 янзаар дайрч болно. Нэг нь 2 цэгээр дайрч болно. Тэгвэл энэ x1, x2 гэдэг хоёр энэ хоёр цэгийг л олооч. Хэрвээ энэ яг энэ x нэгтлэр ингээ оройн оршоо ингээ байж байгаа бол энэ ганцхан шийдтэй юм чинь. Хэрвээ хил зурсан шиг ингээ байж байгаа бол энэ тэгштгэл шийдгүй гэж. Шийдгүй байх гэдэг нь парабол шийдгийг гэсэн үг биш. Энэ парабол нь x нэгтлийг байхгүй байгаа юм байна гэдгийг ойлгож байгаа. За ингээд үндсэн ойлголтуудаа сайн энэ дээр бодоод ойлгочих юм бол тэгштгэлийг ботход ер нь маш олон аргаар маш ураагаар маш ингийн аргаар ботх боломжтой болдог. За би нэг жишээн дээр тайлбарлая. Эсвэл ерөнхий шалгалтын 2018 оны 2 дугаар хэсэг 2-ын 2-ын 1 дугаар бодлого. 2 хас 2 цэгт оройтой параболик бэхжтгэл y x квадратаас хас а гэсэн хэмжээ бол а b болоо гэсэн юм болоо гэж. За хэрвээ параболихаа оройн цэгмээ тийм ээ оройн цэгмээ ямар томьёор байдгийг томьёо зэжилдсэн байсан бол бодчихно. Томьёо мартсан байж болно. Тэр тохиолдолд яах вэ гэхээр үндсэн суурь тэгштгэл гэдэг нь юу вэ гэдэг ойлгосон хүмүүс залуучууд бол сурагчдад үнэ бол ямар ч асуудал байхгүй. Тухайлбал оройн цэг энэ гэдэг нь яг ингэж юм буцаад энэ дээр очих юм. Оройн цэг гэдэг бол энэ цэг дээр уламжлал аваад авах юм бол шүрхэгч бол юу гэхээр энэ цэг дээр шүрхэгч тань бол x нэгтлэг нэг x нэгтлэг гэдэг нь параллелийн үе y гэмээр параллелийн бол. Тэгэхээр энэ чанар ашиглаад уламжлал гэж өмнөх хичээлдээ тайлбарлсан байгаа үгсгэн бол энэ цэг дээр уламжлал нь тэг байх хэрэгтэй гэсэн. Хоёрдугаар нэгдүгээр хэсэг хоёрдугаар энэ парабол маань өөрөө энэ хоёр цэгийг дайраа гарч. Энэ хоёр шин чанараас нэг хоёр хүнд болчих болж байгаа. За тухайл уламжлалын наадс нь бол y^x тэнцүү энэ 2y-с хасан авч энэ тэг болох хэрэгтэй. Яг орой цэг гэж байгаа. Тэгэхээр энэ x гэдэг нь 2 дээр тэг болох хэрэгтэй байх. Тэгэхээр 4 хасан а тэнцүү тэг буюу а тэнцүү 4 болчих. За ад гэх нэг нэгийг олчлаа. Одоо нөгөөдгөө яаж болох вэ? Энэ парабол нь өөрөө энэ цэгийг дайрах гэсэн. Тэгэхээр эндээс бол 2 тэнцүү хас 2 тэнцүү 2-ын квадрат x их орд одоо энэ 2-ыг тавьж шүү дээ. Хас 4-өөр өрчөн 2 нэмэхэн b гэдгээс b тэнцүү 2 гэж ийм маягаар тэгштгэл гэдгийг яг юу хэлээд байгаа юм бэ? Сайн бодлогоор орохоос ойлгочих юм бол энэ тэгштгэлтэй холбоотой ямар ч бодлого батуулж өгөх юм байна. За.